Улсын их хурлын дарга гарах юм шүү дээ. Монгол Улсын засгийн газраас 2021 оны 1-р сарын 20-ны өдөр Улсын их хурлын өргөн мэдүүлсэн газрын тос босруулах үүдийг дэмжих тухай хуулийн эсвэл анхны хэлэлцүүлгийг Улсын их хурл 2021 оны 1-р сарын 20-ны өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаараа хийж эцсийн хэлэлцүүлэгт бэлтүүлэхээр үйлдвэрчдийн болгын байнгаар шилжүүлсэн. Тус байнгаараа 2021 оны 1-р сарын 28-ны өдрийн уралдаанаараа хуулийн эсвэл эцсийн хэлэлцүүлгийг явуулахдаа Монгол Улсын их хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 42-р зүйлийн 42-ын 1-р хэсэг заасны дагуу Нэгдсэн уралдааны анхны хэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналыг төсөлд нэмж тусган эцсийн хэлцүүлэлт бэлтгэсэн төсөл болон хуулийн төслийн эцсийн хэлцүүлэлт бэлтгэсэн тухай танилцуулгыг хэлцүүлэхэд Улсын их хурлын гишүүд асуулт асууж үг хэлээг болно. Хууль дутагдсанаар газрын тос босруулах төрөмчд үйлдвэр төлсөн хугацаанд ашиглалтанд орж, Монгол Улс төл шатхууны импортын хараат байдлаас гарч, нэмүртэг шингэсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэн гадагш урсах валютын хэмжээг бууруулж, бараа бүтээгдэхүүнийг докторжох боломж бүрдэх юм а. Нэгдсэн уралдааны анхны хэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан сандуудыг төсөлд нэмж тусган төслийн агуулга бодлого зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэллэг, дис дараалал, бүтцийн шинжтэй засварыг хийж эцсийн хэлцүүлэгт бэлтгэсэн төсөл байнгын оны танилцуулгыг та бүхэнд тараасан болно. Улсын их хурлын дарга гарах юм шүү дээ. Газрын тос босруулах үйлдвэрийг дэмжих тухай хуулийн төслийг эцсийн хэлцүүлэгт бэлтгэсэн талаарх үйлдвэрчдийн болгын байнгын оны танилцуулгыг хэлцэн шийдвэрчхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.